Аливаа барааны тоо хэмжээг өөрчлөх, шилжүүлэхийн тулд та эхлээд барааны үлдэгдэл хуудасаар тодорхой барааны үлдэгдлийн мэдээллийг авах хэрэгтэй. Жишээ нь холестерингүй бичин бараанд 4-р салбарт 130 ширхэг байгаа бол энэ бараанаас 50 ширхгийг нь өөр салбарт шилжүүлье гэж бодъё. Үүний тулд та барааны менежмент хэмээх үндсэн засгийн доторх барааны хөдөлгөөн хийх цэсийг сонгож хөдөлгөөн хийх товч дээр дарах хэрэгтэй. Хөдөлгөөн хийх салбар болон хүлээн авах салбар хоёрыг зөв оруулаарай. Хэрэв хөдөлгөөн хийх салбар нь өөр бол тухайн барааны үлдэгдэлч мөн өөр гарч ирнэ гэдгийг анхаарах хэрэгтэй. Ингээд барааныхаа нэрийг зөөх тоотойн оруулаарай. Холестерингүй бичин хэмээх бараанаас 50 ширхгийг нь 5-р салбар дэлгүүрт хөдөлгөөн хийж шилжүүлэхээр бүртгэж байна. Салбаруудынхаа мэдээллийг барааныхаа тоо ширхэгтэн нэгтэлж шалгасны дараагаар хадгалах товчийг дараарай. Ингэхэд таны хийсэн хөдөлгөөний мэдээлэл бүртгэгдэх болно. Үүний дараа та барааны үлдэгдэл цэс рүү орж мэдээллээ шалгах боломжтой. Хөдөлгөөн хийсний дараа 5-р салбарт тухайн бараанаас 50 ширхэг, 4-р салбарт 80 ширхэг үлдэгдэлтэй болж өөрчлөгдсөн байна. Дэлгэрэнгүй дарснаар үлдэгдлийн талаарх мэдээллийг тоо тутмаар нь илүү дэлгэрэнгүй авах боломжтой. Харин гүйлгээний жагсаалт цэсээр хөдөлгөөн төрөлтэй гүйлгээ хизээ хэрхэн хийгдсэн талаар мэдээллийг авна.